Юу байцгаана, guys? Ингээд өнөөдөр миний хамгийн эхний vlog эхэлж байна. Тэгээд та бүхэндээ бас хажууд байгаа хүнээсээ эхэлж бас танилцуулъя. Энд хэвтэж байгаа энэ дөнгөж царайтай хүн бол миний хамгийн том төрсөн ах. Өмнө юм дууч. Йоо, яагаад юм бэ? Би дөнгөө чи дөнгөө мэдв. Тийм бяндуу бяндууч. Hey, юу байцгаана, guys? Би хамгийн анхныхаа vlog-ыг ингээд эхэлж байна. Миний хажууд байгаа хүнээс би та бүхэнд эхлээд танилцуулъя. Энэ ухаалаг царайтай хүн бол одоо миний төрсөн ах. Сайн уу гэж хэлээрэй. Амьдрал ямар замартайгаа.